Зарим төрлийн өмсгчтэй ам нэвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад бид Perfect эмчлэгийн ерөнхий эмч клиникийн профессор оюунтай ярилцах гэж Тэгэхээр та саяхан одоо дөнгөж ярьсханд орхоос өмнөх нь 91 настай хүнд одоо хамрын хавдрын хагалгааг хийгээд гарч ирлээ л дээ. Тэгэхээр ер нь сүүлийн үед энэ одоо энэ эрүүл мэндийн бис засал дээр ялангуяа энэ хавдрын төрлийн бас юм өвчлөл нэмэгдэж байна уу? За, яг тодорхой статистик нь бол би хэлж мэдэхгүй байна. Тэгтээ энэ эрүүл нүүр одоо хүзүү толгой гэдэг л дээ энэ нийгэмнээс дэш эдэрхтнүүдийн хавдрууд бол тодорхой хувь хэмжээгээр нэмэгдэж байгаа. Гэхдээ саяхан бамбай олчихад хавдар биш англиануудыг те бас хавдар гэж одоо юу гэх юм те эмч нар тэгж аншлаг. Ер нь ерөнхийдөө бол тэгж хүмүүс ойлгоод гүйлцсэн тохиолдол би. А ер нь энэ нүүр амны орчмын хавдруудын чинь хамаг зохиох шалтгаан бол тэгээд энэ амар орж байгаа хоолунд шүд тэ муу зуршлуудтай холбоотой байдаг. Тэгэхээр одоо нийгэмд одоо энэ үзэгдэл хэрэгх вэ? Тэрийг дагаал тохиолдол нь гэсэн. Манай эмчнэрийн чадвар сайн байгаа ч гэсэн лабораторийн хүчин чадал одоо хүрэлцэхгүй байгаа. Тоног төхөөрөмж нь шаардлага хангахгүй байгаа гэдэг асуудал яригдаж байна. Эндээсээ болоод эмчнэрийн эмчилгээ төдийлөн үр дүнд хүрэхгүй байгаа юм асуудал байна л да. Энийг юм тайвж харж. Гүй бодолд би одоо 40 жилдээ ажиллаж байна. Тэгэхэд надыг дөнгөж сургуульд төсөөд ирэхэд Монгол улсад ч би мис заслын эмч энэ солидөг утгнууд байхгүй ингээд ирэлж байгаа тагалгаа хийдэг байсан. Тэгэл тоног төхөөрөмж бас гайгүй болоо л нь шүү дээ. Юу н тэр одоо 40 жилийн өмнө би дөнгөж мисвэрж эхэлжсэн үеэс бол шал өөр болоод. Тэгээд ерөөсөө арт түмэн бухимдаад байна гэдэг бол энэ нэг юмнууд нь өөрчлөгдөд байхад тогтолцоо нь одоо нэг жоохон социализмын үеэсээ бас хагас туу гараагүй байдалтай. Тэ? Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын тогтцоог уулын шинжлэх гээд оролдоод байгаа юм билээ. Бид нэр одоо хэдийгээр ингээд банк даатгал төлөөд байгаа мөртлөө яг имлэг дээр очихоор ингээд шаарлалтаа үйлчлэгийг авч чадахгүй хувийн имлэг рүү явхаас арахгүй ийм нөхцөл байдал үүсчихэж байна. Гэхдээ харин тэр очоо дараалал одоо тэр юунуудыг бүгдийг л ингээд тэр талын л цэгцэлчих юм бол манай Монголд амгаахын шинжлэх ухаан бол ер нь мундаг мундаг залуучууд аягүйх гарч ирж байгаа шүү дээ. За тэгэн гут чинь л энэ хэрүүл урвал одоо мөргөлдөө арт юм эмч хоёр ингээ хоёр хоорондоо мөргөлдөөд байх гэдэг энийг зохицуулах зохицуулт нь л болохгүй нь гэсэн. Миний бодож байгаагаар бол тэрнээс Монгол одоо эмчийнхээ тоогоор бол бас ихэд тооцогддог байна. Эгүүч хүн амынхаа тоо харьцуулах юм бол эмчнэрийн тоо бол хангалттай байна. Гагцгүй зүгээр суйлагч нар дутагдaltaй байгаа гэдэг асуудал ирэв чинь. Тэгэхээр суйлагч нарын одоо хөлмрийн үнэлэмж бага учраас одоо тэр өндөр цалинтай газрууд руу явчаад байна уу гэдэг асуудал байна л да тийм. За ер нь тийм. Одоо бодоод үзлээ. Одоо жишээ нь совилогчийг үнгүү сургана гэдэг нэг арга хэмжээ авч байгаа тийм. Харин тийм. Тэгэн гут чинь төрлөөч хүүхдүүд орно та. Тэгээд төгсөнгөө дотроо бол бодолтой сурж байгаа шүү дээ. Аа төгсч ер нь Япон явчи. Герман явчи. Совилогч судалгаа газар руу. Тэгээд үнгүү сургалаа гэд манай совилогчийн тоо ихсгүй л байгаа байхгүй. Харин ч тэр мэрэгжлийг улам үн цэнгүүдүүлж байгаа. Тэгэхээр цалингийн өөр төвшөнд л аваачих шаардлага байна гэж харагдана. Тийм үү? Ер нь бол эмч сувлагч нар энэ ангаахын ер нь одоо энэ ангаахын салбарын юмнуудыг цалингийн өөр төвшөнд бас аваачихаас гадна одоо жишээ нь тэр эмнэлгийн эмч, энэ эмнэлгийн эмч гэд ингээд харьяалуулаад орхичихгүй. Эмч болгоо нэг компани тэгээд тэр онлайн бүртгэл бүх юмудаа ингээд зэгцлээд за жишээ нь моёныг одоо нэгдүгээр эмнэлэг дээр тэ нэг өвчтөн би ер нь очиж хэвтчихэд оюун өмчөр би хагалгаа хийлгий гэвэл нөгөө эмнэлэг нь надыг аваачдаг. За би очиод хагалгаа ихсэн чинь нэг багаж тоног төхөөрөмж дутуу байвал үгүй эгөө нөгөө өвчтөн чирээд явах нь шүү дээ. За хоёлаа хоёр дээр очиж тоног төхөөрөмж нь илүү сайн ч гэдэг юм тий. Ингээд явахар чинь одоо өвчтөн эмчээ сонгож олж байгаа. Тэ тэр эмнэлгийг биш. За дээрэс нь эмнэлгүүд хоорондоо тоног төхөөрөмж өнөө менежмент дээрээ өөрчлөлт сайжруулж ээж өвчтөнөө татах болно шүү дээ тий. Жишээ нь уулын тиймэрхүү байвал зүгээр зөв тэр бол зүгээр миний л бодол шүү дээ одоо тий. Тэр их гүцэлтүүл нь хэцүү бах. Тэгжээж эмчнэрийн өрсөлдөөн сайжирна. Мэдлэг чадвартай байж тэр хүн өвчтөнд сонгогдно доо. Тий. Уг нь бол яг наад таны хэлж байгаа энэ чиглэл рүү ч нь уулын явах гад оролдоод хуулийг өөрчлөхгөөд өвчтөн эмчээ сонгоно сайн эмч бол илүү олон үйлчлүүлэгчтэй байна. Тэр хэрэгээрээ цалин нэмэгдэнэ гэдэг нь юм гоё нэрэл лсэн. Тэгээд тэр нь одоо бодит амьдрал дээр хэрэгжиж чадахгүй. Одоо миний харснараа шүү дээ одоо нэг хэдэн жилийн өмнө нэг жоохон салхи орж ирсэн байхгүй юу? Одоо нэг мөнх сайхан сайд. Нэг арай нэг ингээд монополь юунуудыг чүд задлах гэдэг ингээд үзэжсэн чинь
Би юу ямар мундаг залуу вэ? Чи ингээ хоёр гараа ингэж исэн чинь. Тэгэл болцсон тий. Байхгүй болцсон. Тэгээ одоо жоохон хаан юу хийж явдгийг тийм тэрний тэр хэрэгжүүлж эхэлж исэн санаа олноо таалагдчихжээ. Ер нь үе үеийн ямар ч сайдыг хийгээгүй юм ийм л минь хүн яг хийх гэж оролдуудаа гэж харагдсан шүү дээ. Би ч бас одоо 40 жил ажиллахдаа айгүй олон сайдын үр үзлээ шүү дээ. Амгаахан салбарт. Тэгээ энэ улсын эмнэлгүүдийг хараад байхад ер нь чадвартай, туршлагатай эмчнэр нь бүгдээрээ хувийн эмнэлэг байгуулад гарчдаг. Эсвэл гадагшаа яваад өгдөг. Тэгээд яг улсын эмнэлэг дээр бол зөвхөн одоо дөнгөж төгссөн амгаахынч гэмүү резидент эмчнэр л ихэвчлэн байгаад тэд нар нэгэд ямар нэгэн алдаа оноо гаргангууд л энэ эмнэлгийн салбар тэр чигтээ нэр хүнд нь унах ч гэдэг юм уу. Ийм асуудал гараад багчаа. Уу харин тий одоо сая би хэллээ шүү дээ. Хойч вэ заавал сургах тийм өөрөө хариуцлагын ноогдулж ямар байна туршлагатай эмчнэр. Тэгжээж одоо Японд би нэг ийм гурвалж яриад байдаг ч ингээд хамгийн дээд профессор нь яваал ассоциат ассистент яваал тэгэл доошлох тусмаа нэг хүн нэг 3-4 хүн чирээл явдаг тий. Солонгосч гэсэн бас тийм. Тэгээд өнөө мэдлэгээ ингээд өвлүүлээд ингээд юу яа даа манайд ч туршлагаж амжаагүй өөр хэмт ангаах төгсчөд нэг 10 жил болж байгаа тухайн эмч нэг арай дээр болж ирдэг байхгүй юу. Тэгтэл нийгэм тэр чигээрээ ангаахын төгсөөл бол эмч гэж үзээ. Тэгэл хөрх амт нэг төрхтөр очиод нэг их индэгдэл гарлаа нэг 3 жил болцсон хөхд олон жилийн өмнө бас шийтгэл аваал те. Тэр чи аргагүй туршлага дутсан штэ эн чин ангаахын шинжилгээ ухаан болол бүрхэг шинжилгээ ухаан гэж ярьдаг. Өнөө төгс нээгдэг юм зөвөндөө. Эн чин учир нь би л одоо жишээ нь олон жилийн өмнө ангаах төгсөлтөө мэдрэлийн систем ингээд үзэж мэдрэлийн өвчмөвчин бүгдийн нь хүний оюун ухаан ханас гарч байгааг ойлгохгүй төгсөж байна. Тэгсэн чинь сая сүулт нэг хэд хэдэн Орсын Америкийн подкаст эдрийг үзчихсэн чинь ер нь ганцаараа би ойлгоогүй төгсчихвөл юм байна. За бүх эмч нарыг тэрийг бас гүйцтэй ойлгоогүй төгссөн юм байна гэж нэг санаа амарсан шүү дээ. Тэгээ одоо яг энэ салбар дэлхий дээр ер нь нэлээ хөгжиж явах шиг байна. Би бол хаяа сонирхож подкаст юу сонсдгийн. Тэр сүүлийн үед бүр хүний тахинд чип сулгах хэмжээний энэ хэмжээнд очичлоо тий. Хэрвээ ингэ заавал одоо гадаад хэлийг цээжлэх зах шаардлагагүйгээр тэр хүний тархинд чип сулгах юм бол тэгэл тэр хэлээр баг чөлөөтэй ярих хэмжээний ийм төвшөнд очичлаа гэж яриад байна. Энийг та ер нь би бол эсэргүүцсэн. Хүний чадвархийг бууруулсан юм. Хүн чинь биолог юм та. Энэ олон тэр бом жилийн өмнөөс ингээд хүн чинь хөгжөөд явж байгаа шүү дээ. Тэгээ одоо Орсын Татьяна Черниговская гэдэг аюу мундаг биологч профессор эмхтэй байдаг. Тэрний подкастыг сонсохоор би бол нээрэл тиймдээ гэж боддог байхгүй. Яагаад тэр хүн чинь гараар компьютероор ингэж бичих орно. Гараараа бичиж ингэжээж тэр бол хүний тархины хөгжил маш хэрэгцээтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт өөрөө оролдож хэл сурах бол энэ нейронууд тархиныг маш их хөгжүүлдэг гэж байна. Гэтэл бэлэн юм хийж өгөөд байвал хүний өөрийг чадвах муудаж эхэлнэ. Үгүй ээ. Хүмүүс одоо ой тогтоох чадвар сулрах. Гүй одоо Альцгеймерийн өвчин тусахгүй тийм гэж л бодож байгаа бол энэ юм тархиг ачааллж л өөх ёстой байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тархиа сайн ажиллах тусам хүн хөшрөлт удаан явагдана. Тарих бол хамгийн хэцүү юм дуртай хэрэгтэй. За. Хамгийн хэцүү юмыг л оролдож аж хүний тарих. Өөрөөр ачаалдах тусмаа ирүүл юм гэж хэлдэг юм. А тэр Черниговскийн судалгаагаар бол 2-3 гадаад хэл сурсан юм бол яадаг ч байсан одоо тэр Альцгеймерийн өвчний өвчлөх магадлалаа бас тийм хэмжээгээр хойшлуулдаг гэж байна. Тэгвэл нөгөө талаараа бас нөгөө хэтэрхий хачаалттай ажилласнараа мэдрэлийн ядарганд ордог гэдэг асуудал бас юм. Тэр яг нь нойр хоолол зохицуулахгүй байгаа байхгүй юу? Нойр л айгуу чухал. Тэрнээс биш тарих одоо чи хоногийн 24 цагийн хүн нэг 8 цаг ойролцоогоор те унтах ёстой шүү дээ. Тэгэж унтдаг цагаал хороогоод авах юм бол үндэ мэдрэл ядар гэдэг болж шаардлагагүй. Гэхдээ унтж байгаа үедээ. Тэгвэл эмчлэгч чинь өөрөө хэд бас дэжүр хийн шүү дээ. Шүр унтахгүй. Тэгвэл тодорхой хэмжээгээр 24 цагтаа нэг жоохон цаг хугацаагаар амрах хэрэгтэй байхгүй. Тэр эмчийн мэрэгжил бол насан туршдаа суралцж идэг ийм онцгой мэрэгжил гэж би харлаа л да. Тэгэхээр ковидын үед одоо яг ингээд тахимд суралцаагүй төгсөж байгаа ийм оюутнууд гарч ирээд ер нь хэр зэрэг сайн чадвартай юмч болох уу гэдэг юм эргэлзээ бас нийгэмд үүсчихэд байна. Та энэ дээр санал нийлэх үү? Гү одоо ялгаагүй шүү дээ. Одоо ч шүү дээ. Манад нэг жоохон дээр үед өөр байсан байхгүй юу? Надыг багш ангаахт багшлж байх үед оюутнуудаа дагуулаад одоо тэгэл цогцсон дээр очиод идэрхтний задлж үзээл те. Ингээл багш нь тэгэл аваад гарна өвчтөн дээр бас дагуулаад орно те. Энэ оюутнууд нь дагаал явж идэг юм байл шүү дээ. Бас хүнд өвчмөвчин чинь задлан дээр ингээд хараад те. Аа ингэсэн юм бэ, тэгсэн юм бэ. Одоо бол тийм явдал байхгүй болчоод
байгаа нь жоохон учир дутагдaltaй байгаа. Ганцхан ковид эхэлтгүү. Ковид үед яг гэртээ суусан. Тэгтэл тийм дадлагын юм нь тэтэлтэргүй багассан л байгаа аахгүй юу? Ковидгүй хахад ч гэсэн. Тэр ерөнхийдөө дадлага нь багасаад ирэхээр эмчнэрийн уур чадварт ч гэсэн бас нөлөөлөх байх тийм үү? Ер нь хайрцангууд туршлах суух нөлөөлж суулгах. Тэгтээ дадлага хийнэ гэхээр шүү дээ. Заавал хүн дээр, амьд хүн дээр эхэлж хиймэрх байгаа. Би одоо ер нь кадавр одоо цогцсон дээр сургалт явуулах гэгээд тэгээд гүүгээд би тэр чи одоо би өөрөө ясмаг гүрсний трансплант гэд социализм үед нэг эрдэмтлийн ажилтан дээр ажиллаж байсан. Аягүй их цогцтой ажиллаж байсан байхгүй юу? Задлал ясмаг гүрсний наавал боловсруулал тэгэл цаашаа одоо илгээний трансплант гэдэг шиг. Тэгээд төс дэвтэр тийм юм эрдэмтлийн ажил хийж байсан. Дааш тэр ажил манд нурцсан. Тэгээ сүлд гадагшаа айдраа явахаар дандаа цогцсон дээр ингээд юунууд орж идэг. Сургалтууд аягүй өндөр үнэтэй юм бэл. Би бол мөнгө төгрөг гээгүй зүгээр нэг хідэн залуучуудыг дагуулад цогцсон дээр ингээд нэг бас нэг хідэн агалгааны аргачлалыг заагаад өгчий гэсэн чинь цогцоо шүүх эмнэлгээр орлоо. Тэсэн шүүх эмнэлгийн дагимаа эмчсэн. Миний үгүй шүү дээ. Оо аюу багш юу гэж аа. Гэхдээ одоо нэг ийм асуудлаа нэг сургалт явуулчих гэсэн гэсэн чинь үгүй ээ. Сургалт явуул хориотой. Тэгээд юу болцсон шүү дээ. Та судалгаа явуул гэвэл харин төвшөөрөх байх гэдэг багхгүй. Тэгэхээр оо заг за юмыг яаж мэдвүгэ антомын тэмхээр бас харагад орлоо ашуусан. За. Тэгсэн чинь яг миний тэр явуулчихсан сургалтын тохирохоор биш нэг юу юм л да формальдегид тийцэн ингээд айгүй хатуурцсан. Бид нар чинь юм шин юун дээр тэр хаалганыг зааж өгсө тэй болоод байсан. Тий. Удцсан. Тэгэд за энэч болохгүй юм байна гэд. За тэгээ бүр олдсон юм бол хэдэн хулгай болчаваад. За. Би ч өнөө суц мэдрэл залхах л микромисслын аргачлал бас заахсараа та. Заадаг юм уу гэж бёон ганхын хүрээнлүү хараагаад орлоо. Тэсээ аймаар жоохон зай муута тавьчих юм аа. Тэнт ч одоо хичнээн хөвгт ороод зогсох уу те. Тэгээд дадлага хийлгэе гэхээр нэг гоё микроскоп тэнд байна. Гоё байна. Тэгтээ тэгээ тэрэндээ айгүй хайртай маа өөрх нэг үү. Өрөхгүй нөө. Тэ өрөхгүй за энэ ч бас ичнэ гэдэг. Тэ энэ ч бас хэцүү юм болох нь дээ гэд. Тэгэж удаа тэгээ би төр юу ачаад за тэгвэл юу руу очивол яадаг юм нөө. Ботаник янгаах те. Айгуу гоё шин юутай байгаа штэ. Тэгсэн тэнд нэг Япон багш ирэл автопси гэдэг юм уу цогц садлахыг уучлаар. Тийм юу хийгээд гээд тэгжсэн байхгүй. Тэгэхээр би ботаникийн төрлөө бас нэг сураг ажиг тавиад бас болох нь үү гэдгсэн чи баг болохоор шинжтэй тэгжээсэн чинь өнөө саяхан нийгэмд нэг эрэхтэн улгаас мулгаас ингээд нэг бөөн шугаан болоо хөллийн шүрмэс мөрмөс авсан. Тийм шүү дээ. Нэг эмхтэй яг уу гэр бүлээс нь зөвхөн нэг хідэн шүрмэс аваад болоо гэсэн чинь нэгэн олон эрэхтэн авцсан байсан хилэхгүйгээр авцсан байсан гэдэг нэг юм гомдол гарсан. Тэгэхээр энэ ийм ер нь тохиол байд юм уу? Гүү хараа. Гүү то хууль зүйн зохицуулалтын хэрэгтэй. За. Тэгээ энэ дээр ч одоо мэдээж хэрэг хүний хамаагүй эрэхтнийг хулгайлаад ээж болохгүй. Авч болохгүй. Би бол зүгээр л зөвшөөрлөгөө авч болохгүй. Одоо би чинь тэр ясмгөөс тэр авдаг байсан гэдэг чинь надыг залуу хахад тамижтмаа шүүх хэмлийн дарга байсан. За. Өөрөө доктор. Тэгээд тэр үед ч одоогийн орчин үеийн шиг юм нарийн ширин байгаагүй. Хүн амьтны тэр юм хүм улгалж мэдэхгүй шүү дээ, тэ. За, энэ чи авч болноо, тэ. Тэгтээ ингээ протокол үлдээд тэр хэсгээс нь 40 см хавирга, тэ. Тэгэд тэгж авлаа. Тим зориултаар тэглээ инглээ гэдгээ бичээд тэгээ бие шалгаж тамга дарна гэдэг байхгүй. За. Тэгж авдаг байсан. Тэгээд тэр ар гэрээс нь зөвшөөрөл авсан байсан уу? Эсвэл шүүх эмнэлгийн зөвшөөрлөөр гэрээ гаргасан тийм үү? Тэр үед чинь тийм элдвээ юм байгаагүй шүү дээ. Тэгээд одоо эртний 8 гэж байгаагүй л байхгүй. Бүр генэн тийм юм бүр төсөөлөгчгүй. Хүмүүс ерөөсө би бол тэр чинь ерөөсө одоо саяхан сонсож байгаа шүү дээ бас л. Одоо нэг 10 хэдэн жилийн өмнөөс ч юм уу тийм. Тэр үед юу тийм юм байхгүй шүү. Тэгээд тэр ясыг чинь боловсруулад дараа нь би бас нэг хэдэн туулаан дээр хаалгаа хийсэн. Тэгээ микробиологийн судалгааны доктор жогштай тэгээ тимийн тэнхмийн хамта формальдегидийн тал ууршилт мууршилт баахан юм судалчаад тэгжээсэр ресентурт явуулчаад кубро бусаа явсан байхгүй эргээд ирсэн чи яг 89-90 нэг шиг юм таарад тий тэгээ нөгөө эргэж ирээд би шууд нэг слайдууд кслогийн слайдууд бэлдээл тэгээ хамгаалахад бэлэн гэж бодож ирсэн чинь байхгүй тэгээд юу ятсан штэ тулаанууд алгуулцсан. Өө тэгэд одоо таны энэ судалгааны ажил зогссон гэсэн үг юу гэж бодлоо? Тэгээ өгдсөн. Тэгээ би чинь үйлчлүүлээд бас захирал багралтай өргүүрсэн ангаах юм.
Тэгээ одоо жоохон хөвгт би айчхав те одоо өөр ангаах багш болох гэж шалгалт өгч ороод үхтлээ хичээгээд ажилда тэмцэж үлдэх гэж динжгэнч те орс илгүү гэж жигтч гээд арай хэч нухчааж орс ил нэг юм гайгүй хичээл захтагаа болж аваад те ингэжсэн үн чинь яг эрдэмчлэгийн ажил нурцсан чинь л хэвээр амар болдго юм биш тэрч чинь тэр олон цогц могцсоо зуурлаад өдржин шүнжингүүгээд ингэжсэн юм одоо тэгэл гүцэх боломж байхгүй юу та баг дуусах төгчл хийсэн юм тийм ер нь баг зөвхөн тэр слайд бэлдээл тэгэл хамгаалах байсан байхгүй тэгээ яг хаада тэгээ сэтгэлээр унаа явж исэн чил яг хаа цац эрдэмчлэгийн ажил Монголд бүтдэг юм бэ тэгээд одоо зүгээр мөрөөрөө явж ий гэж хэлсэн ашгүй хавдар судлын захирал юм даа хаа Надыг би нэр ирсэн тур дөнгөж яваад ирсэн болохоор нэг хэд хэдэн шин хаалга хийчихгүй. Чи ирчин чи тасаг байгуулагчдыг санал тавьж надыг нэг аварсан л да. За эрдэмчлэгийн болохгүй юм чи практик ажил хийж үзье гэрн. Чадна гэл дайрсан. Тэгэл орсон. Тэгэхээр ерөнхийдөө манад бол энэ эрдэмшинчгээ судалгааны ажил жоохон хоцрогдоод байгаа. Энэ тал дээр төрийн дэмжлэг дутаад байна уу? Гото тэгээ нөгөө талаас нь бодохоор өвчтөндөө мөнгө төргөн хүрхгүй шүү дээ эмчилгээнд. Тэгэхээр юу судалгаа шинжилгээнд их мөнгө хаях. Тэ? Та сая хоёр удаагийн одоо шин одоо эмчилгээний арга бодож болох гээд ингээд гаццсан юм ба шүү дээ. Тэгэд эдрийгээ ер нь гүцээ гэсэн бодол ер нь 40 жилийн одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд юм бодож байсан уу? Гүд би бол бүр завгүй болсон. Өнөө хавдар дээр тасаг нээж ийнгээд тент чинь өштө дөнгөж амгаах төгссөн нэг хүүхэд. Дөнгөж хамар хоолой курс төгссөн нэг залуу. Дөнгөж шүднээ төгссөн ингээ 3 залуу авчаад. Тэгээд тасгийн эрхлэгчээр туяаны эмчийг тавьцсан. Тэр бол бүр мэс засалч биш. Тэхэр чи одоо би тэгэл нөгөө хэдийг сургахын тулд тэгээ хста өдржин шүнжин тэр хавдар дээр нүдэд юу эрдэм шинжилгээ. Өөрөө дээр бас хавдард төгссөн штэ. Дээрэ зөвлөх байхгүй. Номоос өөр профессор надад байхгүй. Тэ номс түлээсөөр тэгээд энэ шилжилтийн үр чинь хамаг Оросоос ирдэг байсан түлэнд түл бас байхгүй болсон. Тэгэн гол англи хэл сурмаар байдаг. Яг гацаанд ороод ингэ явж байхдаа би даагад англи хэл сурна. Өдөржин хичээлээ заана, хаалгаанд орно, нөгөө хэдэн залуучуудаа чирээд явна штэ. Тэд нар чинь нэг 2 3 жил 3 дахь жилээсээ овоо гайгүй мэсэрэт эхэлдэг байхгүй юу? Жижиг жижиг юм бол хийн том хаалгаанд дараач чадахгүй. Тэгээ хавдрын бүх ажил тэр тасгийн ажлыг хийж байгаа. Тэгээ дээрэс англи хэлээ сурах гээд уунгэр хэл дээр юуг олж авсан байхгүй англи хэлний сурахч юу за монгол биш шүү дээ уунгэр хэл дээр тэгээ касетын харин касеттэй айгүй олзорох уу тэрийн сонсоод тэгээ зураг мурагтай айгүй ойлгомжтой жоохон ойлгохдаг болоод ирэнгүүт шууд хаяал мэрэгжлийн сэтгүүл нэтгүүл хайж олж уншдаг болоод ирсэн байхгүй тэгээд яваад ахар чин тэр хавдрын тасгийг босгох гэдэг урд нь урлогийн тасаг босгох гэдэг нурцсан штэ гээл өгшчүүл нь хэлээд энэ носоо гойжуулсан чи алж чадах юм уу гэж надад чинь өнөө том том эмчнэр тэгээ би ч гэсэн гүрэж өгч дээсэн тэгээд нэг 5 6 жил ажиллаж байгаал тэр хооронд чи юу ирдэм шилгээ тэ ер нь дэлхийн тахинд одоо ингээд нөгөө эргэтэн солих нис засал ингээд хөгжөөд эхлэнгүүт донор эргэтний асуудал ер нь маш одоо үнтэйгээс гадна олдохгүй таарах тохирохгүй гэдэг нэг асуудал гардаг шүү дээ. Тэгэхээр энэс болоод эргэтний 8 ер нь цэцгэлээд энэ дэр бас эмнэлгүүд эмчнэр бас холбогдоод байна уу гэдэг юм хардлага байна л да. Энэ дэр та ямар мэдээлэлтэй байна? Юу ч бодож. Гэвь та энэ ч та манайд бол хараахан тийм ядал би гараагүй л гэж хэлэхээр байна. Гарахгүй аха. Одоохон доо. Мэдхгүй ирээдүг би хэлж мэдхгүй байна. Энд чи одоо монголч жоох штт. Цөөхөн амтай, цөөхөн хідэн гайгүй эмч нар одоо тэр юу хийж байгаа? Эргэтэн шилжүүлэх хаалгаа. Яг одоогийн байдлаар. Тэд нар бол тийм хийхгүй л дээ. Ясмгүрс гэдэг одоо миний тэр оролцож ирсэн чинь шал өөр төвшөнд гарцсан одоо. Одоо өөрөлдөл леофилизац гэдгийг тэр аргаар ясмгүрс бэлдээд ингээд химил ясч байна. Дээрэс нь нэмээд хүний ясыг ч гэсэн бэлдэнэ. Гэхдээ тэр компаниуд нь бүр юу яадаг? Зөвшөөрөлтөд тэр гадаадын олон улсын компаниуд бол тэрийг борлуулах хэмжээнд өшөө бас одоо энэ тулгуур эргэж мэрхтэн бол тэгээ дандаа титан протез мертез болоо явчлаа шүү дээ. Шүлгийн үдний юунууд. Тэгэхээр өнөө дотор эргэжтнүүд одоо элэг бөөр юу юм уу бол манай тул арайч тийм байдал хүрээгүй л байна л да хүрчихгүй байна. Ер нь тэгээ хуйлцгийн талаасаа амар нарийн бодож боловсруулж
хийх хэрэгтэй. Тэгээ одоо энэ дээр бол ажиллаж байгаа бүх төвтөн баг байна тий. Тэд нар бас энэ тал дээр ажиллаж байгаа ах. Би бол бас яг тэр их ч одоо нарийн мэдхгүй байна л да. Яг дунд нь ороог болох ямар төвшөнд яваа. Яг ер нь зөвхөн улс их хурл дээр донорын тухай хуулийг хэлцснээс хойш ер нь 5-6 жил өнгөрчлөө. Тэгээ энэ хуулийг гаргуул одоо бас эртний 8-аа дэмжсэн болчих уу? Гарахгүй бол бас ингэ тий ер нь донор эртний асуудлыг цаашдаа яаж зохицуулах вэ гэдэг ийм асуудал хоёр ийм зааг дээр л тулчаад байна л да. Тэгэхээр ер нь энэ хуулийг яаж гаргах ёстой гэж таарч байна. Манайхан энэ дотор бол энэ талаар хий маргалдаа тэрэггүй л байна. Туршлуулчихсан өндөр хөгжилтэй улсууд юм. Туршлагаас шууд л копи паст хийвэл зүгээр. Жишээ нь Америкт нар тий. Тэнд бол яаж зохицуулах юм бэ? Одоо би яг тэр талын нарийн судалж үзээгүй. Гэхдээ тэр сургалт явна шүү дээ. Жишээ нь би одоо энэ хамар аварны хагалгаа энэ хэл ингээд подносон дээр ингээд нэг донор толгоо ороод ирчихсэн. Аймаар юм ярьчих шиг. Тэгвэл эмчтэр тэр чинь одоо тэгжил сурдаг шүү дээ. Тэнд чинь нэг 10-аад эмч те нэг нэг толгоон дээр суугаад багш тэнд том дэлгэцэн дээр хагалгааны аргачлал заагаад яг дүүрэж хийдэг аахгүй. Тэгээд тэр толгоонд бол аймаар хүндэтгэлтэй л хамдах хэвэл доо. Тэр одоо хавдраар талигач болсон охины 18 настай охины толгой чинь над ногцсон багш шинэ. 18 настай чинь гадаад хүүхдийн тэхин. Тий. Тэнд нас багш. Тэр би төлбөрөө төлнө ш сургалт юм. Аа. Тэр гадаар воркшоп гэдэг чинь асуу хөөрхөн өндөр төлбөртэй. А тэр цогцсыг авч тэрэн дээр туршилт оо судалгаа хийхэд тодорхой төлбөр төлжөөч. Тэгэн шүү дээ. Аа. Тий. Төлбөрт. Ар гэртэн төл тэр нь очих уу? Эсвэл имлэгт очих уу? Яа тий. Тэр араа ерөнхийдөө тэр ар гэрт ч очихгүй ах л да. Одоо тэг өөрөө Америкч одоо мэдхгүй ямар систем нь яа гэдэг ингээд ер нь бол нэгэнт найдваргүй болчихул тэгэл өөригөө амгаах ухааны шинжлэх ухаанд зориулъя ингээд гэрэслэл. Тэгэл явцдаг. Тэгэл тэрэн дээр нь тиймэрхүү өшөө олон хүний тим юм дээр цогцснууд байдаг юм байлээ. Тэгэл тэр болгон дээр сургалт мургалт явагддаг, хэрэглэгддэг. Одоо тийм шүү дээ. Одоо солонгосд ч одоо зүрх бүрх гэхэд ч одоо бүгд ингээд нэг подносон дээр хүний эргэтэн тавиал бүр задлаа. Ингээд сургалт явж идэг шүү дээ. Энд бол буруу юм ерөөсөө байхгүй. Манайхан хийл энэ ч нэг шин юм болохоор ингээд сандралдаад байна. Тэгтээ өөрсдөд бид нар туршлагагүй. Тэ? Ийм юм чинь тэгэл гадны том хөгжилтэй орнуудын энэ талын хуулийн чангарсан усудаас те шууд л одоо үүндээ юу яаж явуул зүгээр ах гэж би бодож байна. Ер нь зүгээр наацхан Монголд хэрвээ эргэтэн шилжүүлэх хаалганд орлоо гэж бодоход донор эртний асуудлыг тухайн гэр бүлийнх нь одоо эсвэл таарахт одоо тийм эргэтнийг нь л одоо гэр бүлийнх нь хүнээс авдаг. А яг зүгээр донор цогцсноос авах асуудал бол одоо хүртэл хориот хэвэр байгаа. Тийм. Эсвэл ар гэрийн зөвшөөрсөн байвал болт юм уу яа тийм. 20 таг л да. 20 тийм. Гэхдээ ер нь энэ тухай шүү дээ. Сэргэлэн багш асуулт яасан юм бэ чинь тийм. Донор юуний эрэгтэй шилжүүлэгчдэр бохон ер нь бас жоохон хол байгаа зүгээр ерөнхий эмчийн мэдлэгээр байж байгаа юм шүү дээ. Тухайн үедээ яг хуу тэр Ясмөгөрс гэдэг нэг бич одоо социализм юм шүү дээ 80 дон. Тийм. 85-аас 88 хүртэл би судалгаа хийжсэн. Та одоо Монголд анхны гоо сайхны хагалгааг нэвтрүүлсэн эмч гэж би боддог л доо. Тэгэхээр тухайн үед ер нь та яг энэ чиглэлээр мэрэгшээгүй байсан эсвэл өөрөө сонирхлоороо энэ чиглэл рүү орчих уу? Таны одоо багш нь хэн байсан бэ? За. Хамгийн түрүү чи юуг давхраа 1987 онд хэвчсэн. Өөцө Монголд. 1987 онд тэр үеийн зөвлөлт бод ус гэж байсан. Тэндээс одоо миний багш Самиачин багш тэг зөвлөх багш маань бит хоёр нийлээд би нийлгч гэжтэй би бол одоо оролцоод туслаад тэнийг эмчэд давхраа хийсэн. За. Нөгөө л инээдтэй том скальплараа утгаараа. Тэг нөгөө л болих утс мцаараа. Тэгтээ айтаахан болсон л доо. Тэгэд тэрийг хийгээд тэр бол хамгийн анх Монголд хийх заглага. Косметик алганыс. Эмч хүнд хийсэн юм уу? Аа. Эмч хүнд бас. Үгүй за. Би тэр хүн эмчийн нэрийг хэлэхгүй. Тэр хүнд өөрөө төсөлтийн тоолоо болохоо бол дэмд. Өөрөө бүр хүсэл зөвшөөрсөн. Өөрөө хүссэн юм. Тий, нэлээд том эмч шүү. Үгүй за. Тэгээд дараа нь тэгээд хийжсэн чинь халтар гэж эмч бай. Тэгээд пошт яг косметик гэж яваад дараа нь ирсэн байхгүй юу? Тэр үеэр бас яг тэр жил Бутхарыг Монгол ТВ-д хийж байхад тэнд сурж ирсэн. Тэгээд ирээд зүгээр энэ арьс марьс татах батах гэдэг юм жижиг ажилбарууд хийгээд байжсан гэхдээ айно чи юу давхраа мэдээж Европод давхраа хийхгүй шүү дээ. Давхраа яа чи гэдэг хараа гээд тэгсэн чи би одоо хин дээр харуулхаа гэсэн чинь хажуугийн тасгийн сувлэгч мүлэгч нар
зүгээр дуртай нарахгүй гүйлдэд би хийлий би хийлий. Өө за. Тэгээ нэг 2 3 хүнд хийгээ. Тэг би бол нэг тэр косметикэр тэгж айхтар гүнзгийрүүлж яваг бол тухай үед тэр чинь бүр хаас 87 он шүү дээ. Тий. Тэгээ би ангаарч зүгээр нэг шинжлэх ухаан л гэж хөөж ууса өвчин эмгэгтэй үнэ илүү үзэл. Тэгж явж байгаа яг хавдар дээр юу яасан баггүй. Хавдар дээр очиод хавдрын нөгөө нүүр нүд ам чи ингээ тарь аашчаар нөгөө үнэ хөт сэргээх хэрэг гарна да. Тэр чигт нь орхоо хайчих болохгүй. Тэнгууд тэр нөхөн сэргээх мэс засал буюу reconstructive мэс засал гэдгийг илүү төлхөө уншиж эхэлсэн баггүй. Аа зөө зөө. Тэнгууд манай тэр чиглэлийн сэтгүүлүүд дээр чинь заавал нэг жижигхэн хэсэг нь косметик болж орж ирээд байдаг. Тэрийн ч бас харчаад оо энэ юу юм. Тэгээд ерөнхийдөө нөө хавдрын том том хагалгаа юм чийж мэжнэ. Булчин булчин гэнгэж эргүүлж нөхөс сэргээдэг гэдэг аргачлалууд байдаг шүү дээ. Тэр хаалгаануудаар хүмүүсийн хаалгаа ичил дараа нөхөс сэргээгээл ингэжээсэн юм чинь тэгээд сүлд хувьд гарсны дараа бол эрэлт ихсээд ирж шүү дээ. Тэр надад болоод тэр юу яах нь одоо тийм том хаалгаа ээжсэн үнд бол энэ косметикийн хаалгаа бол нэг тийм хэцүү байгааг бүр ч амархан энэ нүрийн чинь давхар давхраар нь сөхөд байгаа юм чинь. Тэгээ хавдар аавн гэхэр чи одоо бүхэл анатом энтрийг хүзүү толгой бүгдийг нь мэдчихс. Тэгээд чийж. Чийжний махыг айгүйх ашиглаж дээш шилжүүлдэг байсан. Үу за. Одоо энэ чийжнийх нь махнаас аваад нүрлүүд ичдэг гэсэн. Үгүй ээ одоо ингээд цусан хангамжтай бас нэг хэсгийг залгаж бариад энэ техник байна л та. Тэгээд дараа нь тэр нь энэ ч нэгдгээд эхлэхээр нөгөө төгө тасалж буулгаад ингээд буцааж лээ. Нэг хэсгийг нь орхидог чиг. Энэ одоо ойлгоход хэцүү л дээ таарах. Хэцүү юм байна тийм. Одоо бол бүр микромисслаар сэргээдэг болсон байгаа миний шавь Денис гэдэг юм чинь. Шууд ер нь зөвэр нь гоо сайхан имлгүүд сүлүүд ингээд борооны дараах мөөх шиг л ингээд олшроод тэнд очиод хүмүүс ингээд зарим нь сайхан үйлчлэг аваад гарч ийн, зарим нь бол гомдлолтой үлд чинь, зарим бүр амь насараа ч хурсан ийм тохиолдлууд гарч ийн л да. Энийн юу та холбоотой юм? Энэ чиглэлийн нөхөн сэргээх мисслийн сургалт яваг үтэл холбоотой. Юу гэхээр уул нь би бас л олон жилийн өмнөөс хөөцөлдсөн. Би ер нь айгүй бүтлэг байт юм шиг. Юу? Одоо энэ нөхөн сэргээх мэс засал гэдэг чинь Монголд хэрэгтэй юм байна гэдэг тэр хавдар судал дээр зөвлөх юм чи байхдаа би ойлгочлаа шүү дээ. Одоо энэ чиглэлийн нарийн мэрэгчлэл хэрэгтэй юм байна. Монголд бүр сох байхгүй байнгээд. Тэгээд нөхөн сэргээх мэс заслын програм бичээд ашуусын сургууль дээр төгслийн дараах дээр хараагаад орсон чинь эхлээд уул нь явах гэж ирсэн. Тэгсэн чинь дараад нь гинтхэн оо энэ одоо юу нөхөн сэргээх мэс заслын энэ юу болохгүй айл болоо авчлаа. За тэгэхээр нэг хэсэг орчихлоо. Тэр чинь одоо програмыг Монгол дээр бичсэн миний флашин дотор байжлаа. Тэгээд хэсэг байж байгаа сүулдэ бүр хит хит хад мөргөд болохгүй болохоор. За одоо бодит ингээд болохгүй байгаа бол гээд төр азан жисэн чи одоо нэг 2 3 4 жилийн өмнөөс бас дахиад сургалт явуулъя гэдэг нэг хэсэг бүлэг одоо залуучууд нэгдээд тэгээд би бас тэрэнд нэг хөшөөд үрж оролцоод ингээд дахиад явлаа. Тэгээд нэг индекс батлуулах гэж л одоо лав 2 жил явсан. Тэгээд арайч нэг индекс батлуулаад тэгээд сургалт явдаг байх яа гэсэн чи бас болсонгүй. Ашуусын төгслийн дараах юуны захирал дээр бас харьяж ороод ингээд сургалт явуулъя гэдгэс чинь манай гэмтлийн имлэг дээр тэр сургалт эхэлсэн гэж яригадаад байдаг. За. Тэгээд гэмтлийн имлэг дээр чи сургалт эхэлсэн гэдгэсэн чинь бусад бас имлэгийн тэр чиглэлээр сурчих гээд байгаа залуучууд шүү дээ. Аа конкурс одоо шалгалтгүйгээр ингээ хүн авцсан гэсэн юм бол гарсан юм болов уу? Үгүй за. Тэгээ програм нь батлагдаагүй гэдэг. Ингээ бүр ойлгохдохгүй бас үсэд. Ингээд энэ чиглэлийн сургалт явагдахгүй байгаа байхгүй юу? Өө тэгэхээр нарийнчилсан сургалт байхгүй, мэрэгшүүлэх сургалт байхгүйгээр гоо сайхны эмнэлгүүдэд ажиллаж байгаа эмчнэрийн үр чадварын асуудал дээр бол эргэлзэхээс арахгүй байдалд орох юм байна гэж би харж байна. Ерөнхийдөө одоо энийг бол яг ерөнхийдөө зөвхөн миний зүтгэд байдаг санаа бол нөхөн сэргээх мэс заслыг л хийх юм суйртай. Тийм хүмүүс л одоо эрүүл хүмүүсттэй энэ хаалгаа хиймээр байдаг. Тэрнээс биш дангаараа тэр одоо чинь түлэгцсэн үнийг нөхөд сэргээж чадахгүй ч гэдэг юм уу. Нэг сэтгэхийн уруул ингээд чадахгүй. Эсвэл одоо нэг хавдраар нүур амаа тайруулсан хүнд нөхөн сэргээх ин эсвэл нэг аварт ороод нүур аван бүр хэмхэрцсэн усуудыг сэргээж чадахгүй. Зөвхөн гоо сайхан ингээд яадаг бол үнэндээ очир дутдаг л та. Тийм л дээ. Тэгэхээр манай энэ амгаахан шинжлэх ухааны сургууль дээр энэ нөхөн сэргийх одоо мэс заслын ийм тусгай сургалт заавал байх хэвээр.
Гэхдээ одоо бусд улсууд ч одоо энэ салбар чинь бүр хөгжөөд өөр төвшөнд тийм микро мисасл хийж гэн бүр юугаар роптер мисасл хийж шүү дээ. Энэ салбар. Тийм юм. Тэгээ тэгэл манайд ч одоо микро мисасл нь одоо бас төгсрөөгүй л байж гэн. Төгсрөх байтхаа одоо нэг сургалт нь ч эхлэегүй. Явж ин л да айгу. Харамсалтай. А би болохоор ерөнхийдөө дандаа өөрийгөө ташуурдаж ирсэн. Эрүүн үрний мисаслаа орсогчтойгоо одоо одооныхоор резидентур гэж хэлэх бах тэр үед ордентур гэж нэр. Тэрийг төгссөн. Дараа нь Куб руу явсан. Бас эрүүн үр. Гэтэ Кубд очиод шалгалтаа би урд нь ингээд сурцсан юм аа. Багшаа би сэтгүүдээр ингээд шалгалт өгөөд тунж үлдсэн тий. Юу ячих гэсэн чинь багш тэг гэсэн. Тэгээд профессор хоо удирдлагаар ингээд юу ясаргаад яг эн энэс дэш хавдрынх нь тунаад болчихсон байхгүй. Осолтгүй Монголд бол энэ сайн хөгжөөгүй байсан. За ортогнатик гэдэг энэ шами мэмэд цэстэг. Эднийг сураад бусдын нь шууд шалгалтыг өгсөн. Бас багшлжээс айгүй хэрэг болсон. Тийм. Онлоо айгүйх авчээсэн. Хажуугаар нь эмчлэр 8-нд яваад өчгөрч би 30 орн дотор гэж эргэлдэн шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр айгүй туршлага чинь гоо сайхны эмчнэр бол ихэвчлэн ингээд яг ингээд тухайн хүнийг ингээд гоё болохоос гадна цаанаа бас ингээд мөнгөний сонирхол байгаад байна гэж харагдав. Тэгээд энэ чинь гоё болох гэсэн биш тэр хүнийг жишээлбэл одоо хамрын өндөрсөх гэсэн биш ингээд нүдгүй болох сохор болох ийм асуудал үүсч дээ. Дээрэс нь ингээд харвингийн сорвуулах гэсэн биш тэр хүний амь насыг ингээд хохирох ийм асуудал үүсч дээ. Энэ дээр л ер нь эмчнэр өөртөө бас яагаад ийм хайн хариуцлагагүй байна вэ? Энэ чинь харин манай тогтолцоот бол өөрөө одоо эмчнэр шүү дээ. Аюу баг цалинтай ажиллаад байна. Тэгэн гоо чи гайгүй чадвартай жоохон туршлагатай юм чинь гарч яваад байна гэдээ түрүүнэлсэн шүү дээ. Тэгэхээр өөрөө нэг одоо тэгээ өөр яах вэ? Гэхдээ л косметик руу арай хэлбэр юм арьсаваад очих гэж ойлгол орж ирэх шиг байна л. Тэгэхээр энийг цэгцлэх зүйл нь бол тэр сургалт л байгаа шүү дээ. Ер нь сургалтын системтэй явуулаад тэгээ одоо манай энэ ер нь пластик мисслийн 7 бот ном бий. Комберс гэсэн автортай наазахын тэднийг жоохон хуучныхын тэр шинэ эдишнүүд нэлээ гэсэн автортай бас айгүй олон бот номнууд бий. Тэрнээс гадна сэтэрсэтвчсэн их олон номнууд байгаа л да. Манай эмчтэр бол одоо эднэр байн тэр 7 ботыг бол дуусгасан. Миний хажууд байж байгаа эмчтэр өшөө дээрээс нэмээд одоо дараагийн номнууд руу ороо явж байгаа байхгүй. Тэгээд сая Ас Америк руу сургалтанд явсан гурвлаа. Ютад болсон сургалтанд. Тэгээ очичоод ирээд өө сонир ярихтаас хөөхөө. Гэхдээ энэ чинь бус дорны эмч нар чинь ингээд дэгдэхээг дагуулсан юм шиг. Дандаа залуучуудтайгаа ингээд ирсэн байх юм. Та бидэртэй хамт явсаггүй. Бид нартай юм хүм тайлбарлаж өгөөд байх нэ хөш. Настай өнөө эмчнэрийн хэлтгэл мэлтгэл. Би юм яах юм бидэртэй тэргүй энд таврыг дагуулаад байна шүү дээ. Тэгээд ер нь тэгж залгуун чалаагаа аягүй сайн бэлддэм байна л гэж ярьсан. Би ч гэсэн энэ дээр бол бүр хоёр гараа өргөдөг юм шүү дээ. Дандаа дараа үе сургачээ гэдэг дээр. Манай Монгол эмчнэр ингээд Монголд уур чадвар нь хүлэн зөвшөөрөгдсөн эмчнэр зарим нь бас гадаад улсуудад өргөдөж тэнд одоо хагалгаа хийж авч жишээд тодорхой тарифнт нь өөр Монголд өөр гадаад дөөр байдлаар хийж шүү дээ. Та бас ингэж өргөдөж юм уу? Үгүй ээ, би болохоор ингэсэн. Би яг хуу Латин Америкийн Салвадор улсад очиж сэтгэхийн урал тагнатаа хүмүүстэд Америк, Канада эмчнэртэй хамт олон жилийн өмнө л дөө би тэгээд одоо нэг хүмүүстэй адил ингээл би ингэсэн ингээд зураг аваад тахгүй. Тэгээд тэр тал дээр ч жоохон таарах юм. Тэгээд хаалгаа яасан. Тэгээд тэр Салвадор усч Испальтай болохоор би ч юу яагаад тэнд бас од болсон л доо. Америк ч жоохон англи аялахтаа Испаниар ярьж штэ. Би бол зүгээр чөлөөтэй яриад ихсэн чинь нөгөөдөл харамсалтай тэд нар дийлэнх надаг юу юм эндээс ирсэн монгол эмч гэж ойлгоо. Америкт амьдардаг монгол эмч гэж ойлгочиход байдаг. Нөгөө заа заа. Тэгээд хамгийн сүүлийн өдөр яг ингээд бид нар ч ингээд нэг өрөөнд л одоо би нэг өрөөнд нэг хаалгаа хийгээд өөр нэг эмч өөр нэг өрөөнд хаалгаа хийгээд ингээд байж байгаа шүү. Тэгэн гот хамгийн сүүлчийнхаа хөвгт таалгаа хийгээд толгоогоо өргөсөн чи бүгд игнэ зогс заалга ташаа. Над бай хөрөгчс тэр өрөөс санаас гардаг юм. Ямар гоё юм бэ гэж. Тэгэхдээ яагаад гэвэл миний хүүхдүүд юу ч ахлаа сарахтаа уйлахгүй гараадсан. Наркозн сэрэгтэй. Тэгээ би ч нэг хаан бас яаж уйлахгүй нөө мэдээ алдулт хийхээ. Яг эрүүн өрн дээр цэвэр ажиллаж байсан болохоор мэднэ. Тэгээ дараа нь нэгтгэх тос очиж шахалгаа яасан. Тэгтээ эдгээр бол дандаа хүмүүлгийн шугамар. Аа хүмүүлгийн шугамар гэхээр нэгсэнтэй үнгүү. Тий тэр Салвадорч Смайлтрен гэдэг. Аа энэ нэгтгэх болохоор ротопласт гэдэг тий. Би өөрийнхөө хөдөлмөрийг
донешн болгож өгч байгаа хэвгүй юу мэдлэгэ би үнгүй хаалга хийн а нөгөө газар бол юу тэр ротопласт нь бол бидний хоол байр мариг даачдаг байгууллага олуулсан тэгээд одоо яг ингээд ийм байгууллагууд байдаг шүү дээ юм дээр тэгэж явдаг а тэрэс би гадагшаа очиж үн төлбөртэй өдр хаалгаар их ер нь хийдэг го манай монгол эмч нар харин Америкт очиж хийдэг гэсэн монголчууд да дээр нь тэгэж явж байгаа миний хаалганы өрөөлөлт ингээд өндөр нам ч гэсэн солигдсоч надад эвгүй те нэгдүгээр хоёрдугаарт ариутгалгүй газар бол би хөдөлж чадахгүй нэг өсөндөө нөгөө айлын галтгоонд хоол ирэх нэг л болж өгдөг шиг л байх юм байна тийм байна те харин нэг гайхуулахад манай Денис эмч миний шав хавдар дээр сайхан Казахстан яваад Казахстанд очиод тэр бага станууд тэгээ орсууд эдэр ясан юм ухралд суугаад тэгээ ихтгэлээ тавиад орс хэл дээр ихтгэл тавиад ингээд ирсэн тэгээд тэнд бол маш их магтагдаж бүр монголчуудаас сурыг гэдэг үүзэ юу кокаад ирсэн байлээ тэгэл өстой бөөм баярл ирсэн штэ тэгээд Казахстан чи бас орсын Казахстан тунаг төхөөрөмж төр бүр амар гоё юм тийм чи одоо орсын одоо ангаахын одоо шоколад явдаг энэ улс штэ тэгэхээр ер нь тэгээд тунаг төхөөрөмж төр баян улс тэ эмгийн тунаг төхөөрөмж төр бол Денис юм ярих таас амар гоё байна гинэ ганцхан эмчтэн бас олегтаа ингэж юмд сураагүй аа зөө зөө та одоо ингэж олон улсад хүмүүлгийн шугамар ингэж үн төлбөргүй хаалга хийж өгчээсэн гэж чинь Монголд ч гэсэн та одоо ч гэсэн ер нь одоо ингэж эмзэг бүлгийн хүүхдүүдэд уруул тагнас сэтэрхийн хүүхдүүдэд хаалга хийж одоо үн төлбөргүй буян болдог гэж би сонсч ирсэн юм байна тий ер нь 800 гаруй хүүхдэд хийц байгаа өө зөө энэ ч ара одоо би нэг тийм угаасаа энэ хувийн эмнэлгийг би байгуулъя гэж байгуулаг байх ятгалгаа зөө Орс эмнэлгийн эм шикого захирал нутыг би өөр Америк руу гарах гээд миний байдал бол нэлээд хүндэрсэн байсан анхаахын сургууль дээр ч одоо тэр 90-д онч хэцүү лээ шүү. Тэгээд би ч одоо заа заа ерөөсөө ийм нөхцөлд бол ерөөс урах шаардлагагүй юм байна. Гэхдээ явъя л гэдэг бодлоо тээ. Тэгээч би Америкийн визтэй 10 жилийн визтэй байсан. Тэгээд Америк руу ер нь гараад даа гэсэн бодолтой явжсэн яг шикого таарлцсан байхгүй. Оо манай орсууд гараас манай хагалгааны өрөө айгүй гоё өрөө багч багчтайгаа үлдсэн. Чи очиод үзээч. Тэгээд нэг тийм частны хувийн эмнэлэг байгуулаач гэдэг надад ятахгүй юу? Тэгээд тэнд нэг жил ажиллаад би жоохон зурлуулсан мөнгө аваад Америк руу бас нэг сургалтанд ниссэн. Очоод тэрүүгээрээ Seven Tend гэж ярьдаг шүү дээ. Одоо хэрэгэлсэн пульс оксиметр худалдаж аваад буцаад Монголд айгүй баяртай ирж ирсэн. Ямарсан багчтай болж байгаа юм бэ? Нэг ширхэг ч гэсэн төвшөлттэй юм аад ирсэн. Тэгээд дараа жил нь ажиллаад бас дахиад ниссэн. Тэрний дараа жил ажиллаад дахиад ниссэн. Ингээл тунг төхөрөн баг багаар Seven Tend ч бай, шимч бай ингээд сулуулсаар агаад тэгээд сүултээ заа заа ер нь гарах бодлоо орхиод. Тэгээд 2007 оноос эхлээд ер нь за хувийн эмнэлэг яг хөө ингээд ямар ч хэсэг би мэрэгчлэрээ. Одоо сургуулаас гарсан ч гэсэн гадагшаа яваагүй ч гэсэн би мэрэгчлэрээ ажиллаж байна. Өнөө л амбицлаад яваад байсан. Тэр өөрийнхөө эзэмсэн мэрэгчлэр ажиллаж байгаа юм чи одоо юу яа? Косметикийн агуулгаараас бас овоо орлого орж ирдэг юм байна. Энэс чи юм сэтгэхийн урал тангатаа хүмүүст рүү шилжүүлж болох юм байна гэдэг. Тэдний зардлыг ковер хийчих юм байна те. Ер нь. Тийм сэтэл орж ирээд Ямар ч үсэн нэг анди ажиллах хэвээр. Ховын эмнэлэг юм чи орлого олж байгаа. Тэгээд тэр хүмүүст хийчихсэн. Одоо тэгээд сүүлийн жилүүдэд бол одоо бас төлөгдлөл мэрсэр орж ирж байгаа. Яг уу эхлээд тедэрч аягүй олон хүн шат таагалгаа гэдэг шүү. Тэгэхээр төлөгдлөл гэдэг маань одоо ингээд цогцоо хаваалаар наалдаж яриад ингээд итгэцээ тэр хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд гар мараа түлээд ингээд бүр ингээд атгах юм болцсон эднэр. Тим хүмүүсийн бас хүн сэрэг хаалгаануудыг үнгүй ч юм. Тэгтээс хамгийн хэцүү гэсэн сонгож. Өвөрөө. Гү тэхгүй бол энэ үнгүй юм ч юм чинь харьцангуй бас нэг хөнгөн юм ажиллаж гисэн бод зарим эмчнэрүүд тэгж л сонгох байх гэж хараад байна. Үгүй би тэгж дүр эсгэж чадахгүй л даа. Нэг л барьж авал одоо хин ч хийж чадаагүй нэг зовлон точирсан амт явж бол би тэрийг л барьж авах. Угаасаа залуу байх юм тийм ам биш та. Тухайд та 30 жилийн өмнө одоо хамтар судлын эмгэлэгт одоо анх одоо ажиллаж исэн байх. Тэгвэл одоо өнөөдөр ер нь зүгээр монголчуудын дунд хавдрын өвчлөл дэлхийд тэргүүлж яана гэдэг энэ эмгэлэгтээ тоо баримт байна л да. Энэ юутай холбоотой бол тухайд таныг ажиллаж байхад хайрцангу баг байсан бах тийм үү хайрцан. Тохиолдол нь. Гэхдээ энэ чинь хоёр талтай л да. Хүн ам ихсэж байна. За хүн амдаа ногцсон хавдраар гэж ярил одоо бас өндөр үеж магадгүй юм. Хорт зуршлууд ер нь хавдрыг үүсгэж байгаа нь дандаа архаг үүсэл хорт зуршлууд байгаа. Тэгээд
Нэгдүгээр нэг талаас нөгөө талаас оншлого сайжирсан. Тэг. Тэг хортой зуршилгүй бас хүүхэд залуучдын дунд яг л хортой зуршилт ч одоо энэ сахар агуулмчтай юм бас орно шүү дээ. Идэж уух юм уу? За. Хортой хавдар хавдрын ч одоо гол тижээл нь ерөөсөөл энэ нүүр сус байхгүй. Тэг нүүр сусны хэрэглээ бас ихсэж байна. Ганцхан тамиг харих гэж яриад байхгүй. Хизээний хэлээ би нэг судалгаа харж байсан англи хэл дээр. Тамигнаас болж хортой хавдар тусаж байгаа тоо энэ нүүр сусны хэтрэглээ хоёр баг тэнцэж ирж байна гэсэн. Оо за. Тэгэхээр одоо таны хараа бол нүүр сусны хэрэглээ хэрчд энэ одоо гурилын орцтой бүтээгдэхүүнүүд хүнсний бүтээгдэхүүн бол бас эрсдэлтэй л юм байна тийм үү? Ер нь тийм шүү дээ. Гурилын хэтрэглээ эрсдэлтэйгээр авахгүй тийч одоо заас хавдраа байли сахар шиж. Юу чихрийн шиж. Аа. Тэ? Хүүхдэд бол би миний бодлоор бол нэг удаад нь зүгээр бэлгуртал өгөөл тэгэл дахиж юусо амсуулахгүй. За. Байвал зүгээр юм уу? Сарда нэг удаа өгч болох уу? Аяа нэг удаа өгч юм уу? 7 өдөрт нэг ч юм уу нэг л өдөр. Тэгээд нэг тэрнээс идэв л хэрэггүй л баг. Тэгэхэд та ер нь гэр бүлд их хэр зэрэг цаг зарцуулдаг вэ? Ер нь ажил хэрэгч эмэгтэйчүүд ар гэрээ жоохон орхигдуулах гэдэг талтай тий. Би ер нь ажилтайгаа суус юм дээ. Өө за. Юу гэхээр юу гэсэв үү? Гүй тий одоо надыг хараа ингээд юу яаш та? Ангаах дээр багш болох гээд ядаад өвдөрч шүн чин за тэгээд ганцхан 8 амт хүмүүс явчлаа. Тэгэн гууч би тасагт багш хичээлээ заа. Тасагт байгаа 30 хүн дунд эргэлдээд нэг эмчтэй хамт тасгийнх нь үндсэн эмчтэй. Тэгэхдээ нөгөөх байна өвдчихдэг. Би ганцаараа өвдчихдэг. Ингээл ерөөсө гэртээ арахгүй. Шүн өвчтөн өвчтнээр маргааш нь эргэл хичээлээ заагаад өвчтнээ үзэл ингээл ерөөсө амар завгүй ихний 5 жил явчихсан. Ингэсээр аа сүлдээ маа нөхөр Нэрсө гэртэд бол ингээд орж ирэхээр би юусэн 4-5 зузаан номоод хөврэл суучдаг. Гэр орны амьдрал байхгүй. За. Тэгэл нөгөөгч нь одоо жоохон ундууцнаад тэ. Чи одоо чамаас өөр юм ч байдг юм уу? Гэхдээ би маргааш өглөө оюутнд лег зуншин дараа нь би тийм хавдартай эхлээ тагалгаа ороо дараа нь тэг ингэнгээл ажиллаа л яриад байж. Тэ? Амьдралын асуудлыг ярихгүй. Бүтэнсээ авсан бол шууд тэгэл гэр цэвэрлэн эхэлт цаа 2 цагийн дотор бүх юм ингээд цаг тавьчихж байгаа байхгүй. Тэгэхгүй бол эн чинь миний толгой дээр унчихсан нэг төдөр бид нэг том хаалгаа хийх гэдэг хөшөө. Тэрийгээ судалгаа ингээд асуучих профессор байхгүй. Тэрийг би өнөөл ном гэдэг профессороос л харна шүү дээ. Тэ? Тэг ямар өөр риск гарах уу гэд бүгд муу юм бодоол ингээд уншаад. Тэгээд стресстэй гал сүлдээ тэгэл нөхрөд хоёр тийш олсон доо. Хэдэн жил хамт амьдэрсэн бай. Бараг 7 бараг 7 тий 7-8 байна уу биш ээ 10 гарам тэгээ сүүл рүү гэж жоохон арх уугаад хэлэхгүй юу а гад сартаад юу стресс гоо та би эмнэлэг дээр 3 хоног 3 шөнө унтчихын тий гэртээ арихгүй юу тий үгүй тий шүү дээ та нар бол төсөөлөхгүй тэр үе тий яах гэсэн юм бэ үгүй ингээд нэг хөгшин тагалгаа ажилла 70 гарцсан хөгшин за нөгөөдөгт нь нүүр амын тариад төхөө сэргээчлээ 10 хэдэн цагийн хаалгаа авчлоо тий тэгээд шууд гэртээ альж болохгүй шүү дээ Дөнгөж гараа явах зүрхэн зогсчул яах юм. Хиний хариуцлага юм. Нөгөө залуу сураагүй хүүхдүүдтэй орхиод гарах уу? Тэгэл манай шүн ингээл хонно шьд. Тэгэл хажууд нь нөгөө ном цаасаа эргүүлээл. Тэгээ маргааш өглөө оюутан төчөлтөй гэртэ арихгүй шьд. Гэх мэдчлэн би хавдар дээр баруун нэг 10 хэдэн төрлийн хаалгаа утгашулсан. Цоо шинээр. Тэгсэн манай хоёр шиг бас нийттэй. Багшаа тэр юунийхэн ч нэг хагалгаар багшуулаад төрийн шагналд аваад байна. Багшаа манайх төрийн шагналд авахгүй мө гэдэг юм. Би тэгээ донгосоо. Ямар та нар өөртөө энийг хийгээ. Энэ чинь зүгээр өөр улсуудад хийгдчихсэн хагалгаа. Аа. Одоо жишээ нь би сурч ирэл тээ. Тэгэл ингээл хідүүлээ нийлээл энд нутагшуулчихлаа. Одоо энд чинь их гайхуулаад авах юу байгаа юм. Аа. Цоо шин одоо ертөнцийн нэг цоо шин аргачлал нээсэн юм уу? Аа. Бусд улсуудад бүр ингээд үгүй явцсан юм. Монгол нутагшуулсан. Тэгэл загинж ийсэн. Тэгэл тэр хоёр дуугаа олсон. Гэхдээ нэг нь хөрхийн нэг шамаа нас орцсон. Нөгөө нэг нь өсө хэлсэн дээрээд гавьяат инчулсан доо. Сүүлд тэр тасгийг үүсгэн байгуулсан энэ тэр гэдэг нь утгаар юм болов. Гэхдээ миний шав та гавьяат эмч болсон уу? Гүй би одоо ямар өөрийгөө тодорхойлоод тэгээд гүнч та хүмүүс л тодорхойлдог ер нь социализмын үед чинь тийм шүү дээ шагнал маань чинь ерөөсөө тэр хамт олон эсвэл одоо нэг
байгуулга нь. Тэгтэл ч одоо энэ байгуулга дээр би өөр өөргөө тодорхойлсон. Ядаж хавтар дээр та жишээ тодорхой эмчилгээний шинэ арга технологи нэвтрүүлсэн дээр бас тэндээс таныг бас наа тэгэхгүй манай монгол залуучууд эрдчүүд ч амар амбицлог өөрсдөө л дэше гарна да. Тийм. Ер нь ара эмхтэй хүн. Эр хүний тэр меритийг олж авахын тулд 3 4 дахин хөдөлмөрлж ээж илүү золиос гаргаж ээж. Илүү золиос гаргаж ээж. Эмхтэйчүүд бид нар чинь те арай нэг үлийн зөвшөөр. Үлийн зөвшөөрөгддөг ахгүй. Эрдчүүд бол нэг яг бай бидрас нэг 4-ийн 1-ээр баг ажилласан ч гэсэн тэгээ яг адил төвшнөл яваад байдгийн шиг харагддаг шүү дээ. Сайн эмч болохын тулд хувийн амьдралаа золиослох аргагүй байдаг гэж та хэлээ. Гэхдээ яг тийм бодлоор яг миний хувьд одоо бүр манай нэг Америк найз эмч чинь One Soldier's Life тэ одоо нэг мессслийн эмч амьдрал гэдэг ном бичээч. Чиний түүх бол амар сонирн болондол гэдэг өсө. Тэгээ би бодож байгаа яг хуу бичэн л гэж бодож байгаа. Гэхдээ одоо бас л завгүй бас нэг 3 тэгдэхэд дагуулсан сургаад яваад байдаг. Тэгээ энд чинь бас зүгээр л косметик ордог. Бид нар ч одоо өнөөдөр тэр 91 настай эмээ тий. Орж ин одоо 47 хоногт. Хөлсөө нэг наалтцсан, суугаад наалтцсан юм хүнд. Бас нэг сайхан залуу төлөвлөлтөөс болж төлөвлөлтэй. Хагалгаа хийгээд тэгээд энэ залуучууд чи алдаа хийчихвээ би чи ардна гэж харуул манаач шиг л байнга байж штэ. Тэгэхээр гэр бүлийн амьдралаа нураах хэмжээнд та ажил руугаа өөрийгөө дайчилсан биз дээ. Тэгээ ер нь одоо ингэ бодоход ер нь бас юу н балансыг бариад явж ийж хэрүүлээ аварч үлдэх байж юу гэж харамсдаггүй. Тэгсэн бол би өнөөдөр Монголд энэ бүхнийг хавдрын 10 хэд хагалгыг нэвтрүүлэхгүй тэнд байгаа эмчнэрийг сургаж энэ том тасгийг босгож ирэхгүй. Нөхөн сэргээх мэс заслын те бас овоо хэд аргачлал Монгол дутагшуулж чадахгүй байх байсан. Зөвөр дундч юм чи. Тэ би одоо нэг 40 жил ажилласан гэхэд баг одоо эмчлэгээр өнгөрөөсөн те тэр цаг хугацаа зарцуулсан бүтэн сайн хасааны нэмэх юм бол би бараг л нэр жоох нэмээ хэлчмээр байдаг. 60 жил ч ажилласан үнтэй тэнцэхэр дэлгүрч хүртэл ингээ 50 алхахдгүй шүү. Дандаа хурдлж явдаг байхгүй. Тэрийг аван гал очхурт гэл гардаг. Цагтаа амар харамч. Яагад бол амьдрал надад тэгээ шахацсан. Тэгэхээр одоо гэр бүлийн амьдралдаа хүртэл тийм цаг зарцуулах боломжгүй гэжлэх гэдэг юм. Үгүй тийм. Одоо сайхан байна. Одоо бол би гэртэ очиж хонж байгаа тий. Өдөржинд энд ингээ хаалгаанд орж байгаа ч гэсэн 7 хоногта нэг 7 хоногийн эцээр бас нэг ганц өдөр стрессгүй бүтэн сайн өдөр. Хаяа дуудагдана л та. Бас наа тийм байхгүй бол тэгээд нэг ганц өдөр амардаг болж байгаа байхгүй. Би энийгээ бүр жаргаж ийн гэж энэ залуучуудаа ярахаар өдөр чинь яг гайхдаг байхгүй. Тэр хүүхдүүдээ цаг зарцуулж амжиж чинь гэсэн үү? Үгүй ээ хүүхдүү. Хүүхдгүй. Одоо дүүгийнхаа нэг бүтэн өнчө үлдсэн залуулдаа хүүхд байсан тий. Хамт байдаг. Дүүгийнхаа хүүхдийг нэг өсөндө өргөж авсан юм байна гэж. Үгүй эгөө одоо ингэсэн байхгүй. Би ч тийм завгүй ажиллаж байж хажуудаа юу хүүхэд хүмүүжүүлэх юм бэ? Тэгэхээр яах вэ гэхээр тэр манай дүү нас ороод эхнэр нас ороод тэгээд тэр дүү манай эмээтэй. Нөгөө эмээг нь ээжтэй хамт байжсан байхгүй юу? Тэгээ өөрхий аав гэж нэг гэрсэн биш үү? Өнгөрцөө. Тэгээ манай ээжтэй амьдарч идэл манай ээж нас ороод тэгээ оюутан багтаа над дээр ирсэн. Тэгээд одоо сургуулаа төгссөн л дээ. Одоогоор бит хоёроо тэрдэг айгуул удахгүй л найз зөхөнтэй тэгэл нодыг орхиол явах л байх л та. Хүн ер нь зүгээр амьдралдаа бас нэг үр удмаа үлдээ гэж боддог. Магдгүй та. Би айгуул том юм үлдээж штэ. Одоо энэ уул нь бол би бодч л байсан л да. Анхандаа уус тэгэхээр унтгал байлаа. Одоо ингээд тэг өөр хүн амтай ингээд тэр биясны дараа суух те савлж тавьчихсан. Тэгтээ би өөрөө ийм завгүй гэж хэж. Ямар хүнийг амьдруулах юм? Тэ? Тэгээд нөгөө хүүхдээ өмжүүлж чадахгүй. Тэр хүүхд чинь бүр айгүй анхаарал халамж юу цаг хэрэгтэй шүү. Таныг ингээ гаднаас нарахад ер нь хувийн амьдрал нь ч гой цэцгэлээд гэр бүлийнх нь ойлгодог, дэмждэг, тэгээд бизнес нь ч амжилттай, ажил нь ч урагштай гэд их л тийм аз жаргалтай юугаар ч дутаг гэхдээ нэг ийм оо хүчрэх юмхтэй шиг харагддаг л та. Үгүй би өөрөө гэр нараа нэг хүн бүр тэгсэн шүү дээ. Та гэрте үйлчлэгчтэй, бараг л хэдэн үйлчлэгчтэй гэх нь халаг. За. Би гайхаад манай гэр цэвэрлэхэд хэлбэр. Тэ. Би өөрөө цэвэрлдэг. За.
гэрээ бол бүр гялцл цэвэрлэн тий өссөн гартл цэвэрлдэг тийм учраас би чинь нэмдэггүй өөрөө эрүүл мэндийг тэгж өөр хүн дайж штэ мөнгөөр өгөөд яах втэ та өөрөө тийм сэтгэлцэн үед тийм аль хэдийн өөрийгөө бэлтгэсэн үгүй чи ганцаар маш зам байх сэтгэлийн хүчтэй гэж тодорхойлж ганцаар зам байхгүй юм чи яах юм бэ дандаа нэг юм унших хэрэгтэй болдог хүн бас өөртөө хайртай байх хэрэгтэй гэж бас яриад байдаг л да тий үгүй харин сүүлийн үед би айгүй кайфтай юу гэхээр одоо 60 гарцсан хой Юу гэж анх удаа одоо 50-ийн наснаас уран зохиолын ном уншиж эхэлж байна. Яг хүүхдөө тэр Монте Кристо, Санта Кристо тэгэл усан доогоор 1000 бэр айсан эдэргээ те. Жүлвэрийн юу зөндөө л морь усан толгойг тэдрийг уншсан л байсан л да. Анхаарт орсоосоо хойш ерөөсөө уран зохиолын ном унших зав гараагүй. Уран зохиол айтхад сонины булан харах завгүй. Явсан. Тэгээ сая одоо ингээд 50-ийн гараад ингээд нэг арай зөксрөөд ирсэн чинь ямар гоё юм. Уран зохиолын ном уншиж эхэлж байна те. Англи хэл дээр уншлаа, спайл дээр. Арай амьдрал руу орж эхэлж байгаа нэг юм байна шүү дээ. За. Стад жаргадаг юм байна тэр. Нэхгүй болоовчж байгаа байхгүй юу? Ингээд айлын та хэд хүүхдээ? Хамгийн том нь. Хамгийн том доороо? Доороо 4 дүүтэй байсан. 2 нас орсон. Одоо 3 л байгаа. 2 л үлдчихэд байна л да. Өвчнөр алдчихсан юм уу эсвэл? Ер нь нэг нь тэр чи одоо тий өвч. Надыг юу яаж яах? Бүр залуу байх л элэгний цирросоор нэг нь яваад. Шаралдаг байсан шүү дээ монголчууд аа юу гэх юм аа нөгөөх нь саяхан нөгөө дүүмэн саяхан энэ жил явцсан тийм гэхдээ яг 3 сахан хөвгтөө үлдээгээд тэгээ ерөнхийдөө бол аав ээжтэй таныг одоо ингээд ар гэрээ орхиод ингээд ажил руугаа хэтэрхий ингээд одоо зүтгээд байна гэд жоохон дургуутсажсэн нь ер нь манай аав эрт нас орсон шүү дээ өө надад Японд сурч явах нас орсон л да Ээж мэн саяхан. Ээж бол одоо муу охин минь ямар их зовх юм бэ л гэдэг үсэн. За. Тэр нь одоо юу бодож тэгж хэлжсэн мэдхгүй. Ерөөсөл чи ингээл ерөөсөл дандаа л өвчтөн мөвчтөн ингээл ингээл ерөөсөө хувийн амьдрал байхгүй гэдээ бас өгүүлсэн үрсэн. Эмч нар ер нь өөрийнхөө болон гэр бүлийн эмчлэх тал дээр жоохон А юу гэдэг тийм эмзэг юм уу юу гэсэн юм бэ? Ээж ч одоо бүр айгүй боломжтой юм шиг байна тий. Тий, эрт нас орчих шахсан юм. За. Аа тэгэл хаалганд орно гэхээр зүрх нь дийлэхгүйгээл тэгээд энэ цусний чулуутай колик өгөөл ингээл өвдөл тэгээд бүр баргал ингээд бүр тураад жижигхан болоод баг сувчлаад гүөхэд юу та тэгээд тийм жин хаяад тэгж яхад нь бол би бас айгүй хүнссэн. Ээжийн хөдлөө одоо тэгээд Яаж ч чулууг хайлдаг хайлтгүй те. Аа. Яа уншсаар байгаа сүлдө би хоолны тэглэмийг өөрчилж өгөөд. Тэгээд чи одоо нэг манайхан ээж тэр үед манайхан чи богинохоос доодоо би ингээл явлаа явлаа л гэдээсэн тэгээд сүлдө 80-д үржиж сайхан. Өө сайхан нас те. Тийм ээ. Тэжээг бол эмчилсэн ямар ч байсан. Зүрхний дутагдалт айгүй олон жил явхтан тэгэл торгоож явсаар гал. Аа аавыг бол чадаагүй би Японд байсан. Аав тийм бас удаатай хавдар. Өө за те. Бүүр явцсан шатандаа А над хэлж байгаа байхгүй юу? Ойшлогдсон. Энд ингээ өвдөд байх гээд тийм. Тэгээд ер нь зүгээр эмчнэр ер нь алдаанаас суралцдаг шүү дээ тий. Тэгэхээр магадгүй та бас ингээ тавлгааны ширээн дээр яг сансанда хүрээгүй ч гэдэг юм уу? Тэр хүнийг ингээ алдцсан тохиолдол та ер нь хэцүү байдалд орж исэн тохиолдол байгаа. Орлогүй яах? Хавдар дээр ялгаа. Хавдар дээр ч одоо хөшчүүлч нэг жоохон цус алдахыг л юу яаш та? Дилгүй шүү дээ. Зүрх зогсож байна. Тэгээд ядчихад манай энэ том нүүр амны хаалгач нэг цусрах газар байдаг. Хэвлийж юу өдрийг утхад. Тэгээд нэг жоохон цус алдхад л гинт хаалганы ширэн дээр зүрх зогсох тохиолдол байна. За тэгээд нэг удаа нэг хөшөө хаалганы ширэн дээр зүрх зогсчаад тэгээд задланд орохгүй юу? Тэгээд орсон чинь задлан хийжсэн юуны патантома юмч маань хөдөрнөөс ирсэн нэг нөхөр байсан нэг юмч. Гэхдээ чи тэгээд ийм нэг жижигхэн хавдар ахгүй яагаад юм бүрт хоёр зүсээ чи хүн алчиж байгаа юм гал надад чинь загнаад эхлэхгүй. За. Тэгсэн хавдрыг чинь энэ багсалж ингэж өөрт нь хөрөхгүйгээр өвчиж авдаг хаалганы техник байна л да. Тэгээд тэгжил хийгээс энэ хүн бүжиж байгааг аваа ячиул тэр хавдар дахин шүү дээ. Хэдийгээр энэ аюу хүндэрсэн хавдар биш үү гэж хэлж хэлж орсон ч гэсэн явчих магадгүй шүү гэж хэлж хэлж орсон ч гэсэн Тэр хаалганы өрөөнөөс гараад те гэр орныхонд нь ингээд одоо дийлсэнгүй гэж хэлчихсэн хста хамгийн хэцүү юм тэр миний хоёр ч хүн тэгж талайгач болсон байгаа
ер нь алдаа хийдгүү хүн гэж байдгүйтэй л алдаа хийдгүү эмч гэж бас байхгүй шүү дээ хүн л болсон байх. Тэгэлтэй. Тодорхой хэмжээгээр бол их баг ямар нэгэн хэмжээгээр алднаа. Тэгтээ мэдлэггүйгээр бас юу яж байгаа нь байна аа байна. Тэмлэх тий. Гацхад чи төрөний чиний хэлдэг мөнгө хөөгд гэдэг шиг юм байна. Тий. Би ч одоохондоо зүүнээ салганчаагүй байх тий. Би хэдэн жил яваад тэгэх юм бол тэгэл ер нь бол тэгээ ингээд эсвэл тэгээд толгой тарих нь ихтэй ажиллахаа хэлээд ирвэл би зайга тавьж өгнө. Тэр одоо тэгээгүй нөхцөл тэр болтол би ажиллана. Дал хүрсэн ч ажиллана. А зүгээр тийм болоод ирвэл хүнд хор болж ирсэнс зүгээр өөрөө зайлсан дээр болно. Тэгэхээр шалгалтын энэ эмнэлгийг үргэлжлүүлээд аваад явах боломжтой л гэж тийм. Тэгэд яг хоо остон нэг нийгмис засалчийн түүхэ бичнэ. Тий. За. За ингээд бидний ярилцах цаг ингээд өндөрлөж байна. Гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Монголын амгаа ухааны салбарт одоо олон шин одоо эмчилгээ үйлчлэгийг нэвтрүүлсэн өөрийнхөө хувийн амьдралыг золиослон байж энэ амгаахын салбар хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалахад өөрийгөө зориулсан танд баярлалаа. Ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн баярлалаа. Тэгэхэд эргэлзэж хүлээж авсан да. За баярлалаа. За маны нудагийн ам нэвэл зочны ярилцлагаар Perfect эмчилгээний ерөнхий эмч клиникийн профессор оюун оролцлоо анхаарлаа дуусан үзэгч та бүхэнд баярлалаа.